За 30 мөнгө талаа байна. За. Яаж вэ? Таш уу. За. За, өдрийн сонин дээр та ирж сэтгэл санаалт нээсэн үгжээ. Манас баримттай авч явах шиг байна. За. Тэгэхээр хоёулаа шууд ярилцсан явах гэж байна чи. За. Олны тунд хамгийн их төвөө дараа нэг зүйл бол таачсан гэж байгаа өнгөрсөн хугацаанд Баяр Баатар сайдын тахилт олгох асуудал ярилцаж байна. За. Ми захтыг боллоо. Одоо таныг аваад хэрэг мэдээл өгсөн гэж хэлдэг. А тэгээд тэр захтыг боллоо зарим хүмүүс өөрсөн дээр нь заавал би энэ захтыг олж аваад одоо хэрэг мэдээл өгсөн гэж хэлдэг. Гэхдээ жинхэнэ эзэн та байгаад та өөр юм тань. Тэгээд үнэхээр та тэр захтыг яг оюун болж сайдас аваад хэрэг мэдээл өгсөн юм уу гэсэн өөр юм аач гэсэн. Тэр захтыг авах хэрэг тах өөрөө зөвлөж өгчихсөн. За. А тэгээд бас би хинес авсан гэж хэлэхгүй л ойм аа. Яаж ямар ч урмаар яаж болсныг бас хэлж болохгүй байна. Тохоо үед над тусч байсан олон одоо бас тэр ээж хэлж байгаа. Аа тохоогүй. Тохоо үед Баатрийг хоригч байхад тэр хоёр хандд байсан нөхдөд ажиллаж байгаа хэрэг зэрэг нэг юм хэлэхгүй. Цаг нь болохоор нөгөө мемуард дурсан юм байна гэж байна. Тэр хаанаас ирж болсон ба. Аа олохоо үед бол э өөрө гацаа бидж болж чадахгүй шудраг олон нөхрийн дэмжлэг тусламжтайгаар тэр нөхрийг буюу Баатрийг намдаа зах явуулчихсан замаас нь олж авсан гэсэн үг. Надад их хөөм нь байхгүй шүү дээ. Ганцхан фото файлаар болсон. Их хөөм нь байна. Тэр цаг тэр нь ямар үчиртэй хаанаас гарч ирэв та яа Баатрийг захиалж байгаа юм бэ? За тэр үл хөдлөх захиалж байсан гэж бодож байна. Энэ захилыг арслаа аваад гараад үүсвэл та өөрөө яг л тамилч хүн учраас тамилч болоод байсан чихис зэрэгтэй шинэ ч бас Монгол байр мэдлийн биш. Тэгэхээр тэний одоо чихис хүн болохоор Баатрийн шинж бичсэн захилыг та яаж авчихсан бэ? Аваа их чихис гэж одоо аюу сайхан боёс хөсөвч чихис гэдэг үг бол бидний үед бол бидний хүүхэд байхад бол их амгаар их айнаа өгдөг мондог ус өгч яаж болтой байсан. А миний аав бол нахаа амнууда сүрэг тамруулал дотоодын амнууд гэдэг гурван газрын дараа байсан. Дараа нь гадаад яамны 45 онд гадаад яамд цар байгуулах анх дасоо дасоо байгуулах таарч ирсэн юм. А миний хувьд бол тамруулал байгуулахтай юм уу ямар нэгэн холбоос үлдээ тийм бол байхгүй. Би герман байшгаичнер үйлчлийн үндсэн гүшнөөр байшгаичнер инженер суралцсан. А түүнийхээ ажиллагаа дээрэн сурвалж төсөл зүйлүүд зүйлүүд одоо суралцсан. Тэгэхээр би миний чинь багт мэл чадна. Одоо Монгол төрсэн цагийн найз гадаад одоо дээрэн сурвалж төсөл зүйлүүд суралцсан юм байна. Тэгэхээр бидний үед бол герман ээлжсэн юм. Бидний одоо тэр штазийн багш наар байсан. Штази гэдэг нь германы одоо багтаж явдлын яам шүү дээ. Тэдний багш нар зарим хичээл авдаг. Одоо мэдээл яаж сонгох вэ? Мэдээллийг яаж хадгалах хөвч гэдэг юм уу? Тэр журмаа та тэр цагтыг олж авсан. Тэр германч ус надад хэрэг болсон л баг. Тэр бас одоо гээд орсон байгаас баг. Түүнээс гадна хамгийн гол нь би ганцаараа тэр болж чадахгүй байх байсан. Гайлын Баатар гэдэг нөхөр мань юу болсон? Тэр тухайн үед хамгийн гол нь цагтыг та яаж мэдвэл гэдэг юм. Сайн хэлчихв. Тухайн үед Гайлын Баатар бол шанд орсон байсан. Ямар асуудал гэхээр сонгуулийн өмнө одоо Монгол тухайн үеийн Монгол ардын хөрсгөл нам өнөөдөр босох гайг өөрийнхөө намын нэг өмнөөс одоо бомтуудын дараагаар орцсон одоо тэр айл байлаас дараа орцсон олон хүмүүсээс мөнгө татдаг байсан гэж нэг юм битчихсэн шүү дээ. Тэр асуудал бичгтэй бомтын дараах таад Гайлын Баатар хоёр ч нэг зэрэг шүү дээ явж байгаа яс яс 700 сая төгрөгөөс ч дээ гарсан байсан. Тэгвэл Эйж эдл над болгоо онцтой тийм захиа байлаа. Захиа энэ ноод гэдэг юм мэдээлэл өгсөн багтай. Тэгээд энэ мэдээж яагаад одоо тухай тэрийн ачаа боломжгүй гэдэг яа гэвэл тэгээд тухайч бас Баатар бол миний ойлголтоор тухай хоёр ч удаа захиа бичиж хаалгацсан. Инхээр дагаад өгчээсэн. Тэр юм мэдэхгүй. Тэр үл дээрээс юм хөндөөсөн. Хоёр ч удаа захиа бичиж хаалгацсан гэдэг нь сонссон байсан. Тэгээд гуравт нь бол маш их төлөв захаа замаас нь дэчин одоо тэр захааг ийм айлын баатар шанхаас юм шууд маяг явуулж чадахгүй тухайн байх дамжуулдаг байх
өөрөөр нэг юм мэдэхгүй шүү дээ. Дэмжиж сунаас нь таарсан гэсэн үг үү? Би түрүүний хэлсэн шүү дээ. Яаж болсноо би хэлэхгүй. Тэгэхээр би бол фото сайд оруулж авсан. Тэрэнд бол би хэлий ямар асуудал олцсон гэхээр тухайн тухайн байгууллагад ажиллажсэн чинь энэ асуудал орсон баг. Би өөрөө гарахгүй, гарахгүй бол. Би өөрөө 85 онд сандараас хэрэгч болж ирсэн. Германд алдчих бол төгсчээ. Тэгээд ажиллаж байгаад эрхүү ерөнхийлөгч авч үзэхдээ хязгаар зарж авсан. Тэгээд хязгаарт нь одоо нүд мөн гэж хязгаарын зэргийг яг хил дээр нь аваад байхгүй. Тэгээд зөвхөн хязгаарын зэргийн 0230 дугаар анги гэдэг одоо 100 ангид үүдгээд юм шиг. Манай хэмт чинь дотроо цагдаагийн засан дээр гэсэн хоёр тусгаар байсан. Тэгээд намайг засанд манай хэлсэн. Засан гэдэг нь одоо засан өмжүүлэх газар гэж одоо хайх байгаад. Тэгээд тухайн үед бол надтай 85 он зэрэгт байсан олон хүүхдүүд жилийн даа. Яг л би бол 85 он шиш 26 дахь өгшин жилийн байсан шүү дээ. Энэ том шахт жимжигөөсөн шүү. Олонс төгссөн байх. Бас мотор юм асуулт цаамаах гэж хоёр юм амьдсан гэсэн юм байна. Би чичлэгээр сонжсон байхгүй юм зүгээр. Тэгэхээр тухайн үед надтай хамт цэрэгт байсан одоо дүнгийн 18 тэ 19 хүүхдүүдийн маш олон хүүхдүүд бол энэ хугацаанд хурдан хилэг мас төвтэй гарцсан байгаа. Монголын олон харах ангиуд ажиллажсэн зарим архивын дарагч хийжсэн. Ямар ч юм тийм хүмүүсээр хэрэгтэй. Би бас тийм ч юм. Тэгэхээр над бол танил маш их байсан. Ямар ч зургаар болсон хамаагүй. Гэхдээ энэ асуудал дээр бол Оюнбаатар гэдэг юм бол олцсон байх. Сүйд над болсон гэдэг бол айн нээцүүд байсан. Яг тэр энэ сохтуу жолооч байдаг зар тэйж яхад Оюнбаатар над тусаж өгөө бас өгөөл хийж ирсэн. Тэгэхээр бол Оюнбаатар их юм шиг басаг үзсэн гэдэг. Оюнбаатар бол би Монгол хэлтэн онцгой нам шиг юм маань нам дотор байгаа ус дотроос хамгийн нэгэн ойр батн таньдаг байсан хүн. Ийм нүхтэй айлхад юм асар их хэмжээний мөнгө төлөв гэж уусан юм бол байхгүй. А тэр асуудлаас болоод юм бат надтай муудалцсан. Барин нам уурцаар доромжилсан. А одоо дамжин мэдчих чадвар. Улгаж булгаж байгаа юм надаас авлаад биш би аюу батрын цааш дээр дараад юу гэдэг юм аа их тийм ойлголт байна. Тэр чинь яаж юм чтэй юм бэ? Аа. Тэр аюу батар чинь өөрөө нарийн мичгтэй тэнд олон хүн суудаг тийм тусгай яваа шүү дээ. Найж болох юм. Тэгэхээр би сүйд нь үтсгэж байгаа аюу батарт хэлсэн. Тэр чинь дахиад надад нэг домжсон үгч юм бол бүхэн бичиг хэлчих юм шүү. Тэгээд би их юм л над байгаа шүү. Найзгаа хаад дэлгэрч яа гэдэг гэж болов уу та альтрын спик бүхнийг чи надаас асуу би чам хэмжээ харуул гэдэг юм байна. Тэгээд болдог шийдвэр гэж байхгүй шиг би ишээ. Хавийн гол нь та өөрөө амттай юм аа гэж надад амтгүй байна. Тэр бол одоо шиг юм гэдэг би хэлээ л да яа гэж хэлэхгүй жоохон юм жижиг юм л да. Жижиг юм. Аа мэдээж тэгээр юм бат шаханд авахгүй нэг байх. Нэр өндөд олчих. Тэгээд тийм юм би заавал чөлөө өөрөө хайцаг тоолоод юм гэдэг их шаардлага байна. Би гэр орноор надад айм гэж хэлсэн хөө хүний хувийн амьдрал хувийн дотоод амьдрал маш сайн итгээд намайг яаж хаа би тийм үг хэлдэг бас би тохоо байсан хүн биш а жишээ бич бас чухалтай юм яг үүд энэ хоёрыг том дараа гэж хаа бид нар сайн гөвжил байсан шүү дээ би ч уулзчихсан тусдаа бүр нэг Монгол Российн төлөө бид ертөнц очиж уулзчихсан хэвээр онцгой юм би юм хөрөнгө гөрөөг тасаны үйлээр молч монгол хүн гэж утга гэж байдаг. Онцгой хүний монгол хүн дээрсгүй шүү дээ. За би ойлгосон тайхаа. За тэгвэл та өөрөө үтсэн баг. Цэнтэргүүд одоо нэг цэнтэргүүд зэг юм ярьслахаар. За. А эрдэн спортын явны сайд байсан шийдэл дамби нэвтрүүлэх болох үйлдэлтгүүч мөн байсан. Баатрийн захидлыг гаргаж ирсэн. За тэрний болохоор Оюнбаатар сайдыг өдрийн сайд авч гүсэн гэж яриад байгаа юм. Ийм тэгээ ямар хчтэй энэ хоёр. Шинэ гэж ярьж байгаа. Тэрнээс асуу. Би бол өөрөө Батруу аа уурга ярьж байгаа. Өөр хэрэг чинь юм бэ? Дурдсан байсан л да батруу. Тэр үрчэн хин бисэн. Сатрах. Сатрах сатрах ахын дурсах. Мэргэж юу? Тийм ээ. Би нэр өөрөө ярьчихсан.
фото байдаг шүү. Та энэ дөрөв зорсон тийм. Тэрийг бол би зарж барих тийм хөмсөг хөнгөш. Би яагаад гэхээр хиний ч юм хэлдэг. Одоо 2005 оноос хойш өнөөдөр хүртэл тэмцэж явж байгаа миний зорилго бол мөнгө олохын төлөө гэдэг юм уу? Эрх мэдлийн төлөө бол биш. Энэ юм болохгүй бай. Хажууд нь хараад дуугаа зогсоод байхад хэцүү юм. Баатрын цагтлыг авиж өгөх тийм их ач холбогдолтой байсан юм. Аа, яг нь энэ бол тэр нам тухайн үед яаж ядарсан байна? Одоо тухайн үеийн хүмүүс авсан амсгал нам шүү дээ. Яаж сонгуулийн мөнгө төлгийг босгодог болсон байна? Яаж энэ банкны дарангаар мөнгө хийж ирсэн чинь харахад ёстой л даа. Энэ бол харамсалтай нүдэн их хараг одоогийн гайл шалгаагүй л болов уу гэж бодож байна. А тухайн одоо тэр яг тэр ярьсан дээр миний санджаа бол Баатаргаа өөр амьд ярьсан өгсөн байсан. Амьд ярьсан өгтөө миний одоо ингэ нэхэл дарагд өгч явуулсан захаар Оюун Баатар шатар сайд замаас нь дайж яваад өдрийн сонинд мөнгөөр өгсөн юм шиг яриад. Тэгэхээр энэ ахад өөр захаар гарч ирээд юм уу? Гэхдээ тэгэхгүй энэ өөр шиг шээ асуу. Би бол тэр ганцхан захаар одоо юу юм бэ гэдэг хэлсэн гэдэг нэг хөх тосон бодоор өчтсөн. Хоёр мөр захаар байсан. Юуний Тони Ликкийн цаасан дээр басаар мэдсэн. Би тэгээ бас яг өнөшгүй шүү дээ гэж байна. Би яг тэр өнөө бичгийн хэлбэр өнөө өшөө гэдгийг мэдхийн тулд яг гайлын газрыг надад яваа. Гурван удаа очсон юм шиг очоод танд мэддэг хүмүүсээс асуугаад өчигээр тийм зарим нь надад гаргаж ирж шүү дээ гайлын батны тоочрохтой бичгийн хэлбэртэй гарах хэрэгтэй. Тэгээ өчигд бол яг мөн байна гэдгийг мэдсэний үндсэндээ яг өдрийн сонинд өгсөнгөл тухайн үед засгийн нэр Монгол Ардын Хувьсгал намын гарт байсан ардсан нам бол сөрөг хүч юм байсан. Би бол хизээ засгийн эрхэнд байгаа намыг л шүмжилж байгаа. Тийм байна. Одоогийн ардсан нам шүмжилж байгаа шүү дээ. Би тэрнээс яагаад юм цагтлтар цагтлыг ингэж нэрлэж асуугаад байна вэ гэхээр цагтлыг яг авч гүсэн эзэн өнөөдөр дарагдав. Авч ч өгөөгүй маш олон хүмүүс би авч гүсэн би авч гүсэн яах вэ? Бодоод байгаа хгүй. Тэгэхээр яг жинхэнэ та өөрөө байсаар гэдэг одоо Оюун Баатар шатар сайд ч гэдэг юм уу? Одоо тэгэхээр Баатар гоо нэгсэн бод Оюун Баатар шатар сайд одоо тухайд одоо юм өдрийн сайд авч гүсэн төгсөн. Тэгэхээр өнөөдөр Оюун Баатар гоо хоёуг мундаг хүн болж өгч тарагдах гэдэг байгаа хгүй. Тэгэхээр та өөрөө эзний бэжээч Яа би чи чинь зөв ихтэй хэлж чадаагүй гэж бодсон. Чадаагүй шиг чи сонирхолтой хандлагатай ярьж байгаа өгсөн. Би энэ багад өөрчлөлийн ярьсан бүх зүйлээ би 2-3 байтал давтан чиний хэлжсэн шүү дээ. Аа энэ одоо сонирхолтой үүсэх хэрэгтэй. Миний Facebook сайтыг үүсэх хэрэгтэй багт хэлж байж байгаа. Би өөрөө нягаар ярьж өгсөн гэдэг. Тэгвэл тэгвэл ингэж өгч байгаа. Яг маш сайн санаж байна. Эхлээд очсон. Нягаар багт нэрч хийх гэсэн юм байна. Я ахынд нэг шиг байх үү болох. Яг энэ хинвэ гэж асууж байгаа үдээс хойш юу авч өгч ирсэн бэ? Одоо тэр захаа гэдэг нь цаасаар нь хэрэгч өгсөн бол байх гэдэг нь асуусан хэлсэн. Зургийн файлаар одоо зургийн файлаар авч өгсөн. Гэтэл саяхан нэг арт ирэх сондөр гарсан байсан л даа. Арслан бол тэр өдрийн сонд одоо тэр баатрин гэдэг одоо яриад байгаа цагтлыг одоо тэр Оюун Баатар шатар сайдыг улсын хурлын гишүүн гэж яхад өрөөнөөс нь тулгарч авчиад өгсөн гэж юм. Тийм юм байна. Тэр үгүй. Тэр үед байгаа юм хоёр өөр захаа байх юм гэсэн утгаар тэр багхгүй. За би бол нэг захаад одоо тэрний сайдний чиг өөрөндөө тэр сайдний хэрэгч нь яг аваач өгсөн. Өөрөөр үнэн би сонсоогүй. Хэрэг үү гэх юм улсын хурлын гишүүний өрөөнд тулгаа хийсэн би үед шаардсан жах байх гэдэг. Тэр чинь харуул хамгаалттай камертай газар шүү дээ. Тийм байна. Тэр бол аруулцгүй. Зүгээр хин энийг яаж байгааг би мэдэхгүй. Тэгэхээр надад итгэхгүй байж болно. Одоо нягаа энэ тухай хэлчихгүй юм мэдэхгүй шүү дээ. Нягаа асуучих болохоор. Тэгээд тухайн үед өдрийн сонин дээр яаж хэлэх вэ? Тэр хэлсэн гэсэн үг яаж хаах дээр сонсчих. Тэгэхээр жоодгоос аргаж идэв юм шүү дээ. Тэгэхээр тухайн үед бол надаас ярьжлаа гаваад бүр тэр үед улсын хурлын гишүүн ямд орсон гэсэн шүү дээ. Ашлаа гэдэг энэ юм шинжиж бишээ гэж хараад хэлсэн. Би тэр нэг гарын үсгийн би ингээд юм шиг нөгөө амьд хэд байх та хараад юм шиг одоо өөрөөр өөрөөр харах хэрэгтэй. Тэгээ хүн байх гэдэг би баталгаатай мэдсэн болохоор авч өгсөн. Тэрс би хоромч юм хүчээр өөрөө ч юм байл доор. Тэгээ тухай үед бол нямд орж нөгөө юм та тэгээд хөлтөвтөд юм шиг. Аа тийм эсвэл ашлаа гэдэг тэн бол шинжээч бишээ гэж хэлжээс тэгэхээр энэ үгчилж байгаа тухай үед
энэ цахилтыг аяарч өгсөн юм бивээс бидний бүх шинж хэлээр гарсан байна. Одоо сүүлийн үед тэр шилэг дамтай албад энийг эргээд ярьж байгаа. Тэр шилэг дамтай ямар асуудал гарч байгааг юу гэж санагдчихгүй юм. Энэ өөрчлөлтөөс асуумаа. За ямар ч юм дээ захилыг анх аяарч өгсөн та юм бэ? Одоо шатар сайжиж биш бод 3 фишт дээр болмоч биш юм тийм үү гэсэн. Ингэж ярьж байгаа. Үнэн баг. Би өөрчлөлт энийг яагаад энэ надаас энийг асууж байгаа юм? Энийг асууж байгаа юм. Тэр миний сонсохоор 100 мөндөө өдөрний шинжний саан нөхөр байгаа гэж ярьдаг. Үгүй ээ. За. Юу тийм сонссон юм? Нөхөр байдаг. Тэгэхээр макро нөхөр одоо хэцүү байдлаар тасцсан. Монгол ардын хувьсгалт намыг нөхөрийн үйлчлүүд толгойлох нь олж ирэхдээ Аюун Баатрыг дэлсэн биш үү? Ингээд үүдэг. Аюун Баатрыг одоо шалгаж байгаа болов уу гэдэг нь дотоод болж. Гэтэл надад энэ сонирхол биш. Асуултыг тавьж байгаа гэхдээ өөр бас нийтийн нийгэмтэй холбоотой асуудал байна. Тийм. Танаас бид өөр цаг бүрээр болоо ярилцъя гэж ирсэн шүү дээ. За. За ямар ч юм ингээд цагталтай холбоотой асуудал ингээд болсон. Нэг сонирхлын тал өөр болж байна. Тийм, сонирхлын нэг болсон. Тэгээ манай сайт. Ийм биш үү? Тийм, сайт бид дээр бас гарна. Одоо өнөөдөр бол амжихгүй нэг тэр яаж вэ? Би одоо одоо би танаас одоо танаас би асуусан. Муу байна уу? Би сэний үе одоо хөдөлгөөний үе гэсэн. Та хөдөлгөөний маш их эсвэгцэжсэн тийм. А гэтэл таныг эсвэгцэн чинь хотын удирдлагууд арслан үед бол өнөөр усан бассейн бол маш их алдагдтай ажилласан. Ахтуу амын сад эхнэр хөхт юу гэдэг бүгд тэр усан бассейн дээр очиад одоо тэр кафе мэт бүх юм нь ажилласан гэж яриад байна. Энд дээр та өөрсдөө өөрөө ажилласан нь төвчлэг удаа байсан. Өнөөр усан дуу бассейн үйл ажиллагаа таашлаа явах хэрэгтэй гэж хэлсэн. За хэр би хөл зөрчсөн байсан юм бол орошны шүгэр хөтлөх шүү. Орошны шүгэр ялаад за анх шатны дээр ганц үгийг бол янз бүрийн байдлаар дамжуулж болдог юм байлээ. А миний хавц дээр бол одоо ажлаас алгацсан хавц дээр үгүй 250 орц гэсэн баг нэг хавц болдог гэж байна. Одоо шүгэр. Тийм хоёр хавц дээр бас хоёр болж байгаа 500 орц гэсэн. 480 орцтай юм болж ирсэн. 87-ны юм шүү. Олон хүмүүс гайхаж байгаа зүгээр ажлаа сасдын төлөө ийм зөвхөн хоёр хавцтай юм шиг юм байна. Тэгэхээр гурван шатны шүүхэн би анх шатны шүүхтэр бол ялагдсан. Ялагдхтаа яаж ялагдсан гэхээр шүүх хурал 15-д болсон. 15 удаад нь би ялна гэдэг 100% итгэлтэй байсан байхгүй. Ямар нэгэн асуудал гараад шүүх шийд гарах гэхээр нөгөө талын одоо 500 өнгөөр гэсэн нэг тийм юм шалтгаан. Энэ чи тодорхой гэж ойлгомжтой. Тэгсээр байгаад 15 удаа шүүхэд болоод жил өдөн саналлаа. Тэгжээж 15 дахь шүүхэд болоход 5 цаг болчихсон. 4 цаг 55 минут оролтоход би бас л одоо их багтсан сууж шүү. Тэгтээ түр би ялах юм байна. Өнгөрч шалгах байсан зүгээр итгэмжлэгсэн байлиг хүч таарч байсан. Намайг өгнөө хөөрчөн. Өнгөрч шүүс аваад яах вэ? Тэгтээ түр би мөнгө ичсэн зүйл байхгүй, хууль зөрчсөн зүйл байхгүй. Тэгэхээр 4 цаг 55 минутанд би маш сайн ажиллаж сууж ирэв. Сүүлийн 5 минутанд нөгөө шүүгчмаа ахын шатны шүүхэнгийн тогтоолын үйлчлэгч миний эсвэл асан дуртай гэж бодох юм шиг. Тийм тийм уучлаас гэсэн юм байхгүй. Энэ нь одоо барилдж байгаа, энэ нь одоо энэ батлагдж байгаа, нотлогдж байгаа уучлаас гэсэн юм байхгүй. Хотын шүүхэд 3 шүүгчүүд суудаг юм байлаа. Яг тэр материал ороод миний танд гараад ирсэн. 3 шүүгчийг дагах бас хэцүү байв. Аа, хотын шүүх буюу одоо давц зарлах шатны шүүх. 6 сарын 15-ны 6 сарын 17-нд. Дараа нь 9 сарын 24-нд 15-ны 9 сарын 24-нд дээр шүүхээр өөр янз бүрийн. Тэрэнд ороход 5 шүүгч байсан. За, 3-ыг дагах чадвар юм чи матвэл 5 чадахгүй байл үү гэж би доктороо зур хадчих штеп тийм эхнээс дамжсан үсэх юм би хэлэхгүй дамжсан гэж хэлчих юм бол одоо бас хүмүүс ихтэй яаж дараа нэр дэвшэхгүй штеп тийм одоо би ямар сан дээр бичлэгтэй яаж чадах вэ а тэгэхээр 3 шатны шүүхээр одоо дээд талын шатны шүүхээр ашиг боруу юм байх сайн ажилласан ба өөрөө зөвчөөрөө үнэ өөрөө чи гэдгээр би одоо ямар нэгэн байдлаар одоо өөрөө зөрчсөн байсан бол за шарам явтамаг харагдах зүйл бол энэ шүүхэд. Жишээ намайг бол одоо тэр артсан намын машин дээр одоо байгаа нөхдүүд нөгөө эрчлээ төвчлүүлэгч намын төмөрс гэдэг хэлж байгаа. Энэ хүмүүсийн хэлээр матсан гэж байгаа. Таны тал дээрсэн юм шиг хэлж байгаа. Тэр чинь эрхний хаан тэр талтлаа гэдэг багхгүй. Намайг дараг байхад бол байсан. Дараа нь төмөрс гэдэг шиг юм арсан. Арсангаас хаах нь одоо ингэ
батал ярьж байгаа гэдэг юм уу. Нөгөө нь үжиг аргач үгсний дараа болов уу. Би тэний дараа нарц намын өөрөө сонсож байгаа байхгүй. Тэгээд нөгөөлч намаараа энэ арслан хоёр хаавштай болсон байна. Дөрөв жигтэй болсон. Хүүхдээ багш бассейнд багшаар оруулсан гэдэг. Баг хөтлөө өчсөж байгаа. Гэхдээ манай өгч тэгэхэд 10 нэг дэстэй гэсэн шүү дээ. За та ингэ ялчаа тэгээ таны шүүх. За. Иргэд юмныг ажилтан аваа гэдэг нэг шийдвэр гарч та яагаад өгцөө ажилтаа. Үгүй ээ. Би яг би дураараа очиод орж болохгүй зүгээр. Яг тийм шүүх шийдвэр гарсан шүү дээ. Та тэнд уулзсан бүтэлтэй. Натаа уулзахгүй зүгтаад байсан. Одоо би маш олон бүр мессеж ирсэн. Одоо уулзъя шүүхний шийдвэр гарчлаа. Яагаад одоо асуудыг шийдэхгүй байна. Натаа хариу өгөхгүй байсан. Хариу өгөхгүй байж байгаа 12/31 өнгөрөвчөж байгаа. Энэ оны. Одоо 15 оны. Тэгэхээр би 15 оны 12 сарын 31-ээр би тасраа болоод ажил өгөх ёстой шүү дээ. За тийм. Тэрийг өнгөрөөгөөр дахиад 1 сар болсны дараа 2 сарын 2-ны өдөр ботос дууцсан. Энэ оны. Таны буцаад ажилтан таньлаа хүргэхгүй байгаад хоёрын хоёр өнгө цаг өгт. За. Тэгээд би энэ хуцаанд чи би нөгөө шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар зөндөө олон явуулсан. Монгол улс хөл бийлдэхгүй үүдгийг нь батлаа. Тэрэн дээр очихоор яах вэ? Хотын шүүхэн шийдвэрийн газрын дарга хоттой очиод ёсолж байгаа болтойд ажлыг хэлцүүлдэг юм шүү дээ. Хотын шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар гэж байдаг тийм ээ. Одоо хуучин тэрэн төвчөө. Тэрэн төвчөө. Тэр бас чи яаж чадахгүй юм шиг байна шүү дээ. Бишгэдтэй би утсаар яа мессеж хийж үзлээ. Тэгэхдээ бич бас чинь жигээр хэлж шүү дээ. Нарцсан одоо ч би ажилтнууд бодно. Тодорхой юм жигээр явчихсан юм. Их яаж чадахгүй. Дургүй байхгүй гэсэн үг. Бай дургүй байхгүй даа. Дэмжихгүй л шүү. Би бичгтэй хувьд л хэмж биш шүү дээ. Ажилтнууд эсвэл өөр нөхөр. Тэгээд батгүй байхгүй. Тэгээд энэ орчгийн шүүхэн шийдвэрийн ахтай очиж зөндөл очиж явна. 100 мянган цаас бас юу юу шийдвэрээс тушааж байгаа. Рахил тахгүй. Тахаа уцлаа гэж тахгүй. Батгүй би шууд ажилтаа орох гэсэн мөртлөө. Үгүй юу. Тэр хүртэл 2 сар 2 энэ оны хасчихны юм байх тийм. 2 сар 2. Тэгээд 2 сарын 2-ны өдөр анх удаага хатас санагдах болж байна гэсэн. 13 оны 12 сарын 31-ний орой 17:30-д намайг хасчихсан шүү дээ. Тэгээд тэрнээс хойш 2 жил нэг сар нэг хоногийн дараа анх хатас дуудчихээн. А дуудаад за тэгсэн гэсэн юм би шүргэн шийдвэрийнхаа гэж явах юм дагуулад авчихсан. Юу авах юм аа гэж. А ангид ажилтаа авах юм биш гэсэн гоё гэхдээ ачаа оруулахгүй шүү дээ юм тийм юм итгэж юм. Оролцоо явах шүргэн шийдвэр гарчихсан юм шиг. Юу оролцоо үүнд итгэв. Тэр тэр юу орчих вэ гэсэн чинь жоо цаг өнгөрсөн. А би нэр дэвшхийн тул өргөлөх шаардлага. Тэгээд би асууж ирэх тав төлөв ирчихээ. А ачиж яа гэж жоо жоотаасан ахын гоо хоёр бай. А таны ажил тэргүй тамсоо энийг сонсохоороо гэдэг. Тошаа гаргаж байна. 2 сарын энэ оны 2 сарын 1-ний өдөр наваа ажил тамсан юм аа. Тэгсэн чинь нөгөө тийм хараг нөгөө шүүх шиг байх. За хэрэг ажил руу орчих ажиллаа аа гэж яаж болох юм чи би хэрэгсэ. Тэгсэн за дараагийнхад хийгээд нэг цаас өгч байгаа. Энэ нь болохоор 2 сарын 1-ний өдөр наваа тамсан болоод 2 сарын 1-ний өдөр тантай гэрээ байгуулах боломжгүй цаашилж байгаа. Өөрөсөн чинь хөтлмөрийн гэрээ байгуулах боломжгүй гэсэн нэг юм. Ашигын захирал арсан тана гэсэн харуулж байгаа. Тэрнийхээ дараа тэр төлөвчөөд бүхэн цаасаар гадчиж байгаа гэж тийм. Тэрнийхээ дараа энд портфолио бичиг үзээрэй. Тэр нь юу гэхээр 2 сарын 2-ны өдөр одоо гэрээ одоо сонгоог очиж таны хөтлмөрийн үйлдвэрийн тийм зүйлийг үнслэх гэмээр гэрээ сонгоог сонгогдоод өчиг 2 сарын 2-ны өдрөөр ажиллаж саллаа гэдэг. Намаа хаалттай үтчихэж шүү дээ. Өөрөөр нэг сар ажилласан болч тэг. Би нэг сар ажиллахгүй гэдэг юм биш, чалин жаваагүй байгаа. Чалин яваа өгдөг юм. Тэр чинь 2 сарын 20-ны өдөр болж байгаа юм. Энэ хугацаа тэр хонд бол ажиллаагүй шүү дээ, тийм ээ. Зөвхөн цаасан дээр гарсан шийдвэр л байсан гэсэн үг тийм. Би тэгэхээр өөрөөр хэлбэл 15 оны бүтэн 14 оны бүтэн 15 оны бүтэн цалин гарах шүү дээ. Аа тэгээд хөрөлтсөөр яаж байгаа нэг 17 оны өдөр надад хатас бүр хил ам бийжээч 17 оны үед тал өмшөх үү гэх юм. Өгөөс шүүхэн шийдвэр дамжуулаа. Тэгэхээр шүүхэн шийдвэр чинь бас нэг ажиллагааны зардал гэрээ байгуулсан гэж сая 18,000 цаас авчинд байна. Би тэрийг одоо дахиад хэлүүлчихье. Тэр батвал ямар нэгэн асуудалгүй шууд миний мөнгө өгсөн юм бол би шүүхэн шийдвэр зардал шаардлага багтсан юм байна. Тэгэхээр мөнгө өрт би одоо зардалж чинь.
одоо үлдсэн мөнгөө бас авах шаардлагатай. Энийгээ бид нар тайлбарлахдаа юу гэж хэлж байгаа вэ? Төсөвт мөнгө багт бай, төсөвт суугаад бай. Эрхчлэлийн төсөв суулгана. Тэгээд 10 одоо 7 хоног таагаа гэж. Энэ мөнгийг бол хуулийн дагуу хэн бүрт хэлчихэд өөрөө төлөх ёстой. Батвал энэ одоо төсвөөс төлөх шиг. За, намайг одоо хэр сайн хуу ажилласан гэдгийг ганцхан шилжчих. Намайг баахад манай төлбөрсөний 50% нь дээдлэл нь одоо сая 250 мянган төгрөг авчихсан. Үнэгүй 53% үнэгүй 2 удаа хаалж ирсэн. Хангалттай үү? Цэвэрлэгч нар уу одоо үйлчлэгчсийн дээдлэл нь 675 авчихсан. Улсаас та нэгж төсөө авч байгаа юм биш үү? Улсаас тэр жил 2 сар одоо 5 хоног хугацаанд нэг төрлийн оролцоос. Миний уртлын 2 дараа 10 жил байсан. Таны санхүүг шалгаа. Сар болгон мөнгө авсан. Доотлох нь 7-8 дээдлэл нь 20 сая төгрөг. Тэрний нэг манай нөгөө шалтгаан юу гэвэл чи илүүд орчин бат сүрхэн шүү дээ. 4 жил өсөний цагдаа ирсэн. Одоо төв зам дагуу хороолын хэсэг дөрөвдөөр хороол дөрөв дахь үед илүүртэй сар ботлын үүрт. Тийм ээ чинь гэж бодлоо. 4 жил гэнэ. Тийм ээ. 90 онд би сонссон 90 онд улаан цагаан сангийн ачлууд давтруулаад ирсэн. Тэгээд 90 онд ихтэй гар хүчээр ирсэн юм түрүүлээд ахра 33 барьж ирсэн гэж машины нөхдөд өгдөг байна. Тэгээд машины нөхдөд дөрөвжин захиралтаа яаж гаргацсан 33 арын ажлууд юм зарчсан. Тэр нөхөр болгоо 4 жил ажиллаад цаг эцсэн нь болж. Миний таны өмнөх хүмүүс үү? Миний уртлын хоёр захиралын нэг юм. Миний хувьд бол усаас нэг төрөгч аваад тэгээд би машиндаа юу авсан гэдэг арын эдийн сайн зүгээр галтаваа тамир төхөөрөмж одоо шинэ тохиолдож фитнес залад авчулсан. Бас нэг хараачаад нэг одоо гүний шумбалтын хэрэгсэл гэж авсан. Монгол ах. Одоо тэр чинь байгаа юу? Одоо байх ёстой л да. А тэгэхээр энэ төр бол тэрээр намайг багтаж бас үлдсэн. Одоо тендер зарлах боллоо гэдэг. Бид хоёрын мэдэн шүү дээ. Ямар тохиолдолд тендер зарлах вэ тийм ээ? Би нэг удаагийн хөдөлтийн авалтаар 50 сая дээш төгрөгийн юм бол 50 сая дээш төгрөгийн юм тендер зарлах ёстой. А гэл тэр чинь 30 хэдэн удаагийн мөрдлөөр авсан хөдөлтийн авалтууд багхгүй юу? Багаагаа авах шүү дээ. Тэгэхээр надад бас унах гэж үзээд манай аав. Тэгээд би бол одоо юм хасгайлаад хойж өсчихөөгүй юм бол одоо хүн мунаас хэвчихсэн. Тэгээд яаж вэ? За таны тэгвэл улсын хурлд би дарамт төвшин гэж яриад байгаа. За үний юм уу? Өөс үүтэ аль нэг одоо ингэ уянга гүшүүн өнөөдөр нам байгуулаад өнөөдөр хурлаа ичлээ шүү дээ. Өөс үүтэ уянгагийн нам болж өнөө тусгай төлөвийн мэдгийн нам болоо. Өөс үүтэ би дарамт гэж байна. За би хурл хийж байгаа түрүү интернетээс харсан. Нэр төвшлөө үед одоо сахал болж байна. Тэгээд нөгөө сурцлага болсон гэдэг нь яаж орж хөрвөлж штэ. Эх юм миний төлөвш нөгөөдөлд байгаа болохоор нөгөөдөлд хүлийг яаж уншаад гойлоод хэлж болно. Тэгээд би бол нэг ярьж ирсэн юм аа уртмаа олон удаа. Би дад хүртэл үгүй дад хүртэл үгүй хэлээ. Тэгээд ойлгочих. Тэгээд ноц шиг зааг аль дүүрээс юм? Аль дүүрээс би дах аль эсвэл аль нам гинцгэ? Би чинь Монгол улсын чөлөөт ирэх юм. Үнэхээр тийм. Би чөлөөт аваа баян үеэс төрсөж байгаа шүү дээ. Одоо гүн дараагаас илүү домбор сурчих юм бол баян үеийн шанс байх юм. Үгүйсэхгүй шүү дээ. Мэдэхгүй лгээ. Тухайн үед тэгээд өшө хаав би чих тайван хүн. Одоо юу л өнөөр чинь 18 8-ийн өдөр өшөө 2 сар 10 хоног хооронд галуу үйлчлэл хийж байгаа. Тэр хооронд улс төр юу болох гэж хэлж байна. Ямар ч юм таны улсыг бол нэр төвшин байна. Улсын хөдөлгөөн бас одоо тэнцгээр цаг хугацаа харуулж байгаа болох юм гэдэг. Цаг хугацаа гаргана. Харуул дүндүү шатлах хүн бол хаач зүйл зөвхөн нэг юм биш. Төртөө төрсөлдсөн дүндүү шатлах хүн өөрч зүйл. Одоо Путин үлдчихсэн байсан. Айсталин гэдэг юм эсвэл Чаусын зэдэм бол үлдчихсэн байсан. Одоо ч ялгаагүй л байна. Тэгээ би энэ 26 жил би төрийн албаны хасан нэртэй басын зэрэг 2 жил хэрсэн юм. Нүүн өндөр бол басчихсан басынас. Уу би чинь төсөл хийгээд байхгүй юм яаж вэ? Яг ялгаа яваа нь жооч төгөөлж газар хэлчихсэн. Тэр шиний газар ажиллажсан. Хөөхгүй тэгээгүй. Тийм байсан бол би өдөрт ингээд бодомжинд тэмцээд явахгүй шүү дээ. Тэр ажлаа яг хийж байгаа. А тэгэхээр энэ тагнуул гэдэг яриаг бол бацаан дараа гаргасан. Эхлээд намаа гэж чинь
яг эрүүл мэндийн хөдөлгөөн ийм дахиад явуулдаг. За. Тэгээд яг сонголттой холбоотой бас аюулгүй шатар сайдыг бас цагталтаа холбож буруудах гэж хүмүүс маш их байгаа байна. Мэргэн өөрөө болоод би энэ цагталтаа ямарч хамаагүй гэдэг. Тэгэхээр эсвэл бүх хүмүүс чи ингээд амар одоо хутрахгүй жодохгүй ч гэдэг юм те. Энэ одоо цахиг авчиж өгсөн гэхэлээ өөр тийм нэг бандар гарч ирээд би зүгээр гэж авч өгсөн шүү дээ. Миний манда та бол өөрөө ийм надаар ярьдаг уу сонсчихсан ба. Аа энэ батыг яг сая ярьж тэр ярьсах та. Маажаны ярьсах төстэй ярьсан батыг ярьсах та ойлгосон юм байна. Тэгээд энэ тухай ярьж шүү. Баяч өөрөө надхаа чигээр нь гараад шилхэхгүй юм хэлтэй хэлсэн. Надад тэр телевизэн дээр амар хаалтгүй. Чии шатар сайдтай хувьд би телевизээр цаг алдах тэр ойлын ярийн тухай. Хин наруулж гэсэн би авсан юм уу гэдгийг хэлж хэлсэн. Тэр энэ батыг бол ааж юм шүү. Тэр хүн. Ер нь аян батар ирэхгүй юм хөө ямар олцдорч юм бэ? Жудагтаа жудаггүй бол хүмүүс энэ зам дээр шилжиж байгаа. Би аян батар гэдэг мэднэ гэдэг өөр төрөнд хэллээ шүү. За. Одоо тэр нь одоо өөрчлөж байгаа. Сонгол өгсөн шүү дээ. Сонгол өгсөн болохоор бас хамаагүй дээр дугмааргүй бай. Гэтэ энэ яг хэтэрхий бас хүмүүс бас уст төрчүүлж харахгүй гэж болно шүү. Яг бол аян батар гэдэг хүний өнөөдөр нэр хүн цагталтаа холбоод газар дээр унтсан байгаа учраас амантуу та өнөөдөр аян батар гэдэг эрх хүнийхэн талаас яг хуу уст төрчийнхэн талаас эрх хүнийхэн жуулгийн талаас ярил хүн бас хүлээж авах нэрээ өөрөө байгуулж болохтой юм шиг. Байгуулж болохтой. Бас нэг ч хурц гатаа юм шиг. Аа би элдэг энэ арчсан нам ч гэж юм ман нам махан дотор шатар болно хүмүүс би. Тэр хүмүүс л гарахд хэцүү байдаг. Тэд нар ч юу болж байгаа тэр одоо их болдоогаар бас ангиус суудлаас их гар зориг байхгүй. Аймаха. Хоёр дахь удаа өрөмчлөн байхгүй. Тодорхой юм зүйл өөртөө ээжлэл дэшээ гарддаг болчиход байна шүү дээ. Тийм үсийг бол дэшээ гарахд бол хэцүү. Тэгээд нөгөө нэг арим зүйл ойлголттай. Одоо бүгд талахгүй арим зүйл буруу гэдгийг ойлгож байгаа юм. Тэрсүүд үтээш хэцүү, маш хэцүү. Аримадтай би яг бичиж уулзаад бас өөч бай ингээд жил болчихъя. Аа мессежээр уулзаад ганц үе гээн. Энэ хугацаанд яаж өрсөлдөхсөн юм би мэдэхгүй шээ. Телевизээр гарч байгаа харж байгаа. Ямар сайдаа гэдэг яшиг өрсөнгөө би ядраад юм да маш хэцүү ажилтай байна. Тэгэхээр би хэлсэн. Чи ядраад байгаа бол тэр эрүүл мэндийн сайдаа надад өгчихөө. Би тэрийг 3 сар 4 сарын дотор чаттар хэлбэр нь бас хадах юм бод. Тийм ээ. Аа би өөрөө ер нь тийм боловсралгүй байна шүү дээ. Гэхдээ миний хэлсэн ч одоо насаар энэ чийсэн ангаах юм одоо анхны төгсөлтөөр ер нь ихтэй өгшин. Би явж ирсэн хүнд шудас тариа бол маш сайн хийжтэй. Тэр яг бол би аюу мат тоглож байгаа гэдэг гэсэн юм байна. Гэдэг гэсэн. Яг тийм болохоор тийм л юм хийж байна. За түүний сүүлд одоо шийдэг дан сайд бол бас аюу матэр сайдыг цагталтаа буруутгаад байгаа. Ямарсан дүүл Аян Батар сайдын бол олон нийтээс нэг цагталтай холбоо яриад хөтөхгүй байх гэж ойлгочихлоо. Яг хаанжийн цагаанаас эхлээд Аян Батарыг чи одоо жудаггүй сайд хүний цахир замаас нь аваад өгдөг. Бас сая л бас нэг тийм асуудал үүссэн шүү дээ. Та бодсон байна. Шинжлэх дангүй одоо авах гэж байна. Тэр үнийг дагдсан байж болно. Аян Батарыг тэгж хэлэхгүй чинь энэ асуудал дээр чи одоо эрүүлсгээд одоо чи юу яваа гэсэн нэг үгүйшхгүй. Энэ хөрөнгө оруулахгүй бол эрүүлсгээд яваа гэж хэлсэн нэг үгүйшхгүй гэдэг юм шиг. Өнөөдөр эрх мэдэл Аян Батрын гарт биш, эрүүний гарт биш гэдэгээр Аян Батар шатар сайн ч гэсэн шатар сайн бол нэг том эрх мэдэлтэй ажиллаж байна. Шүлэг дангүй хувьд бол нөгөө өөрөөс арьсыг хамгаалах нь тийм бодолтой байх шиг юм байна. Нөгөө нь би устгарч байсан бол хийсэн хэрэгээ бүгд дэлгэн хийчих юм бол ийм зэрэгсээс аймаар үнэхээр орон шавнаа гэж айхгүй. Юу мөнгө гэдэг нь айх юм байхгүй шүү дээ. Тэр ноотор үйл ажиллаж байгаа. Аа. Аюу Батрын хүмүүс үйл ажиллах цэвэрлэг аюу Батрын мэдлэл бол байхгүй. Засгийн хөрж байгаа бас төрийн хүчний мэдлэл бол нэгэн хэдэн зүйлс байна. Би чинь мөнгө байсан та ярьсаар байгаа гэж олон хэлж байсан. Та ярьсан. Би яагаад тэр хүссэн зүйл нэрхэхгүй шүү дээ. Миний ард хэн нэг юм байхгүй. Аа би ярьдаг зүйлээ ярьж байдаг. Шүүмжлэх нь шүүмж. Аа тийм болохоор юм хийсэн. Шотрох юм альч нэг юм амьдрах хэцүү байдаг. Аа
тэгсэн бол зүгээр наддыг татнаас нь харагдах сайхан амьдрал юм гэж бодох байх. Гэтэ миний энэ 12 жилд яаж зовж хэдх юм уу, зүдэрч хэдх юм уу, гасаж үгүй хэлж амьдрал надад зүгээр хамж мэдэх байх. Миний хэрэг юм уу? Тэрээс өмнө би яаж харагдах юм биш. 12 жил ажиллах юм яаж амьдрах вэ? Их хүн чинь ч хөө хаалттай. Би шинэ үндэсний цэвэрлэгээр нэг ресурс авч үзэв шүү. Энэ 12 жил. 8 онд ганцхан удаа би даагчдад 10 минут л 15 минут өгсөн. Чиний 48 онд би даагчсан шүү дээ. Тэгэхэд би даагчдад нэг цагийн хугацаанд өгөөд 30 минут хамтарсан зүйл их. Би ганц удаа үндэсний цэвэрлэгээр ресурс авч үзсэн. 25 дугаар шууд телевизээр ганц удаа ярилцсан. Энэ латер руу гоож байгаа ганц удаа ярилцсан. Өөрөөр хэлбэл мэдээллийн салбарт таны үр хаалттар гэсэн үг юм байна тийм. Хамаасаа зөндөр тогтоочд юм байна тийм. Ойлгомжтой шүү дээ. Өнөөдөр Монгол одоо дөрөлс засгийн үнхээр байнгын байхгүй бүгд өөрөөр болж байгаа. Өөрөөр хүссэн зүйлээ сүмдээ бичиж чадахгүй. Одоо надтай ярьсан ярилцлагыг бүгдийг гаргахгүй гэдэг юм бодож байгаа. Аа битгий мушгараа гэж өрөсч юм. Яг бүгдийг гаргахгүй хасаж болно гэдэг байх гэж байна. Мушгиртэй гаргараа гэдэг би энэ ч биштэй хийж байгаа юм тийм би заргалт нь өөрөө дараа нь хэрэгтэй болох шүү дээ. Аа өөрөөр хэлбэл мушгиртаа гөр амархан юм шиг. Яаж мушгих вэ гэхээр миний хэлж байгаа хэл барьныг хэл ярианаа гэдэг өөр бол тэгдэг байхгүй юу? Тэгсэн байхгүй юу шиг юм ярьж чаддгүй байлаа гэдэг дамжиж байгаа шиг харагдсан юм шиг. Эний ч юмсэн гоё нарсан гэдэг нь хурц юм шиг ярьж байгаа. Энэ биш төгсгөө ойлгох төрхөр хамгийн сайн юм болооч. Монгол төрөлс байхгүй нэг шиг байсан үү? Одоо эргээд бүгдийг томж байгаа. За жишээ нь 25 дугаар сургууль телевизээр би ахмадын муулал хийх гэх мэт намайг хичээж гарахгүй. Шинээр юу гэх юм багцны муулал гарахгүй шүү. Тиймээсээ би их хэрийн муулал гарахгүй. Гэтэл телевизээр намайг гарах гэсэн шүү бас. Тэр үед тэр маны үед одоо хоч махны үед маша бид нар дуурч болж ирсэн жагсаа нэг болж ирсэн. Тэдний сайн дээр биш. Сөрөг хүчин тоорууд ардсан юм сайн байсан болохоор бид нар дуурч чадж ирсэн. Одоо сөрөг хүчин лойч ус унтчих айгаад. Гэхдээ одоогийн ман намыг 13 оны намар чагсаал хийсэн бид нар анхнаа. Чагсаал ихтэн би манай өдөрлөгүүд дээр очиод энэ нэг ортон дээр нь хөрөнгө хариу бичиний өмнө 23 цаг шүхөр яаж чагсаал хийхээр нь зааж өгсөн шүү дээ. Уггүй би ер нь бүрийн өдрийн бүх чагсаал өгөх би бүх өмнө өөрөө гадаж шийдэг байсан. Тэр би дунд нь ороод тоглоомч нарыг чилж өгөх юм яадаг байсан баг. Би ортон чагсаал хоёр нь яваад анхны чагсаалын хэрэгний фэйсбүүк дээр тэр бүх өмнө би уцхан бол би энийг яаж хийж байгааг би өөрөө ойлгохгүй байх. Одоо Германы Вайнер хот сурч яах вэ? Баруун Германы жагсаалд зөндөө авчихсан тийм. Вайнер баруун Германы чиглэл гардаг байсан. Жишээ нь Машра Дрезден болохоор баруун Германы төлөөлөх гардаг. Далайн хүнд хүрч мөн тийм байсан. Тэгээд зарим нэг сонгийн тэр социализм үед ч хаагддаг байсан. А баруун Германыхын гай нутгаараа ойрхон манай Вайнер гэдэг үсэл зүйлгээ дотор баруун Германы төлөөлөх гардаг байсан байхгүй зүйл юм байна. Тэгээд тэр жагсаал яаж ч Канада гэдэг чинь оюутнууд ирэх юм бас нэг чанах нь шүү дээ. Би ман намын дээр чагсаал гэдэг би анх очоод яаж чагсаал гэдэг юм зааж өгсөн. Би яагаад ирэх зааж өгсөн гэвэл би намын айлын нам гүшин биш гэсэн. Уу энэ болохгүй байгаа нийгмийг өөрчлөх гэсэн хүмүүс бол би чадлаараа тусалж байгаа байхгүй. За та тэгвэл иргэн өнөөхөө тэнцэгч хүний хувьд энэ ирэх ирэх сонголтын мөнгө ер нь тань ирэх юм ямар хэсэг мэдчихэ. Би хэлж мэдэхгүй олон хүмүүс бол ер нь энэ хар машин битэхгүй байна. А өнөөдөр сонгуулийн хуйлууд ерөөсөө болохоо байцсан. За жишээ нь би хэр би тагаа нэр төвшөөр над бол маш их сар тавьсан байна. А 8 оныхоос 12 оныхоос илүү хурцсан. Би ч одоо 3 удаа нэр төвшчих. 8 он дах, 12 он дах. 9 он чиглэлтэй дөрөв би тагаа. Матрицтэй хэлчихсэн. Очгоо ядаа ойлгосон талаар төвшөлтэй яваагүй. Яагаад мөр тэлэр сурталчлаг гэж болдог. Баяр дээш тэр эколог. Тэгэхээр инжен зараад 200 хүн жагсаач маа тийм юм шиг байхгүй шүү дээ. Өөрөөр хэлбэл энэ 16-ны хувилбар ерөөсөөр
ерхлэг хичтэй буюу энэ хэлийг тэр манын бүрхэд ашигчтай тийм юм байна. Тэгэхээр зөвхөн алдсан намны цаана гэж ойлгох бас муултаа. Манын бүрх буюу одоо эрх мэдлийн ярьж байгаа ажиллаж байгаа бүлэглүүд биш тийм 10 гэдэг юм шиг. Тэр бол нам дотроо байдаг юм уу одоо их хол дотч гэсэн юм хатарч байгаа. Гэвьийн жишээ хэл та. За би одоо 10 төгөөний хөлтөй Монголын гайгүй баян хүн гэж хэлж байна. Чи ядуу сэтгүүлч гэсэн юм байна гэж хэлээ. Дорн би чад татаад авч өөрөө тал. Манай намын гишүүн байсан ч гэсэн чи шударгаар одоо юу гэдгийг санал авах гэдэг. Орд өдөр хамгийн оволцсон шүү. За хүрээ дээрээ санал авах гэж ярих юм байна. Чи гэсэн тэр үед авах чинь байна. Чи төгсөн бараг очиж үзээгүй. Би хийсэн гэж чи гэсэн юм. Заахан ол цагаар байлаа, за ямар байл, юу байл, юу хийжээ. Аан яндар чинь гоё амдрил юм. Өө ядуу гэж одоо эсхийн өртөө нэмээд байж байгаа. Гаж болохгүй эсхийн өртөө тийм. Манайд зайсан нэг гурван өрөө манай юм амдрил чинь санаагаад ийм байж байгаа. Манай намын шин залуу шодрог гэж байгаа. Яг би чамаа атхан дараагаар орох шинэ. За тэгэхээр ингээд айлтгаад. За дараа за бас нэг өөрөө за хөөж хөөж болж байгаа хамгийн хөлтэй гэсэн юм. Ямар шууд болсон бэ? Ашлахан аа гэж бодлоо. Маш сайн сурсан. Онц сурсан. Гур байгу толгойтой. Тэмүүг авах сургуульч болж чаддгүй сургуулийн төр төр одоо энэ зүйл нь хаанаас яах вэ? Хамгийн энэ газар юм гэж. Би чи хөөхтэй сургуульд бол 80 сая доллар авчих тийм. Тэгээд баг баг. Тэгээд ярилц одоо чи хаанаас март явах чад. Хоёр хөлтэй чи явах чинь. Тэгээд дараа чиний атхан доор Аяат хааны асуулт яригдсан юм бол би саналаа. Аяат хааны шиг аслахаа санал дэмжиж өгье. Биний санаа аа шүү. Би тийм. Би гацхан дэмжиж байгаа. Чи би маань чинь яташаа дэмжиж байгаа. Тэг. Чи рүү хүүхэл яах вэ? Би ямар нэгэн байдлаар цааш хүүхдүүд чинь сургалт дээр юу хийхгүй. Аяат чи ингээд бүгдийг авах гэж байна шүү дээ наад болж. Тэрөөсөө тэрмүү маань асуулт яригдчихэ. За одоо маш аяат болчихно. Ирүүн бол яг өнөдр Монгол улс яг эдийн засгийн хямрал орсон. Зүгээр хусгаар гарцсан. Энэ дээр сууж байгаа яг зохион байгуулах юм. Дээр сууж байгаа нөхдүүдийн хулгай бол хэрэгс хэлтэрсэн. А тиймээс дэлхийн зах зээл дээр бас нэг өөрчлөлт нүс юм байна. За гэхдээ энэ бол Монголд нэг шууд амжилттайгаар нөлөөлөх үчир байхгүй байхгүй. Эдгээр хэдийгээр одоо энэ 26 жилийн зах зээл дээр дэлхийн бусад орнуудтай интеграцлаад холбогдсон гэсэн Монголын зах зээл бол дэлхийн зах зээл бодлоноос шууд асуу хандлагатай биш. Ганцхан нүүрсэн салбартай. Тэртээ дөрөв бид нүүрсийг хатаа ашиггүй өгч ийсэн шүү дээ. Төдрийгөө болчихсон. Болчихгүй яа гэвэл яагаад Монголд сайн амьдарч болохгүй юм хэрэг ерөөсөөр Монголд санаатар артмил ядуу амьдралтай байгаа шүү дээ. Чи амьдрал сайнтай байх юм бол юу гэдгийг энэ сонины газар нэг 4-500 мянган төгрөгийн цалин аваад дургүй юм бишээхгүй шүү дээ. Хэдэн час хийсэн сэтгүүлчид нэгдээд нэг сонин гаргалаа гэхдээ час хийсэн сэтгүүл гаргаж болно да амьдрал сайн гэдэгсэн өндөр цалин гэсэн үг. Тэрхгүй. Чамд өндөрч өгөхгүй цалин гэж өгч байгаа. Яг тэрнтэй адилхан хүмүүдэд өсөөд өгөхгүй хэмжээний цалин өгөөд байгаа чинь яг энэ капитализмын бодлого багхгүй. Артүнийг амьдралын сайжруулах нь нөгөөдөр чи юм ойлгохгүй болсон сонин хэмжээл өмнөштэй болон цэгий царах цагтаа артүнийг нэгтэй харанхуу мөнх хэрэг а тийм байх юм бол тэр хүмүүс шуудаа гуйлаа 20 мянгаар санал авдаг юм. Юуныг бол ичиг капитализм бодлого. Одоо үүнийг бол магнач дэмжээ, махамч дэмжээ, акцин номч бол дэмжиж шүү дээ баг шиг дэмжиж чинь арчил сайхан хүмүүс. Монгол өнөөдөр бодит байдал арчил байхгүй. Баг зүрсэн арчил, баг мөрсэн арчил. Нэг шинэ фиадлын нэг юм болцсон. Кий тав. За юу уустрахаа. Манай хаалтын хилчлээ. Юу яа танаг болж байгаа сонь дээр бас л тасаж том багтаа бичээ. Тэр үү. А бүгдийн асуулт аа. Тар дээр одоо 48. Таг дээр ярьсан юмас би бол одоо түрүүний нөгөө нэг хүн ганц яа. Юу хэрэгтэй юм бэ хасан. А тэрнээс би тэнийхээ тэгсэн юм байдлын юм гэж яахгүй. Яг л энэ өөр дээр. А маань сүнгөө өдөр хэцэж юм гоошгүй. Цэргээр манай хараа онцгой манай сүнгөө шиг манай энэ дээр нэг зэрэг байсан. Би юм шүү.
Kimbe, başı koyayım, kimbe koyayım.